Охидын 365 түүх. За ингээд хүүхдүүдээ үлгэрээ хамтдаа сонсцгоё. Гуталт муур. Эртийн эрт нэгэн цагт эгэл жирийн тээрэмчин 3 хүүгийн хамт амьдран суудаг байлаа. Хорвоогийн зам хүний ертөнцийн хуулиар өвгөн тээрэмчин Тэнгэрийн орноо залрах болжээ. Хой өмчөө хүүгүүддээ хуваахаар болоход ууган хүүдээ тээрэм, дунд хүүдээ илжиг, отхон хүүдээ муураа өгчээ. Отхон хүн нинжин сайхан сэтгэлтэй хоёр ах аавдаа их тусалдаг юмсан ч тиймээс ч өвгөн отхон хүүдээ муураа өгчээ. За одоо хэрхэн ам зуудаг үлээ дээ гэж муурлууга харан отхон хүү санаа алдав. Чи надад хос гутал аваад өгчих. Тэгвэл би чамайг ирээдүгэ бүтээх чинь туслая хэмээн өнөөх муур нь хэлчихин. Хүү чихэндээ ч тэгсэнгүү ярддаг муур хэмээн мэл гайхав. Тэгээд муурандаа хос гутал авч өгөв. Уталгүй тэд нэгэн сүр жавхланд хаан тулсад айлчилж очижээ. Хэсэг хугацааны дараа муур нь туулай агнаж ирээд шууданд уудлаад хааны ордон руу явж гин. Гуталт муур хаан дээр очиод би эзэн Карабасын Маркузийн хаан зараалаар ирлээ. Энэ өчүүхэн билгийг танд өгүүллээ хэмээн эрхэмсэг язгууртан эзнийхээ билгийг дамжуулж буй мэтээр аяглав. Гуталт муур 7 хоног дээр хүлдлээ давтжээ. Хаан ч ихээр сонирхон хачирхаж байлаа. Удсан ч өгөө хаан охиноо тэр Карабасын Маркузтай уулзуулж үзье гэж шийджээ. Тинхүү сүххээ хөллөн охиноо дагуулan хөдлөв. Ухаант муур хэрэг явдлыг тандаж мэдээд эзэн дээрээ гүйж ирээд бүх хувцаа тайлаад голд ороод сууж бай гэлээ. Гайхаж алмаарсан хүү учрыг нь сайн олоогүй ч муурын хийснийг хийв. Гуталт муур эзнийхээ ноорхоо хувцсыг нь булж улууны ард нууж орхиод хааны эрхийг үлээв. Удалгүй мордын төвөргөөн сүүхийн чимээ сонсогдож муурч сандарсан дүр эсхэн угтан очоод эрхэмсэг хаантан минь эзэнд мань гай тохиож өөдгөө мөдөрөмжид цөлмөж орхичээ эзнийг минь усанд орж байхад нь хамаг увц сунрыг нь хуу амжглаа гэж хэллээ. Хаанч тээрэмчний хүүд тансах хувцас бэлэглэж цүүгэндээ сулгав. Хүүд язгууртны хувцас хачин сайхан зохиж байлаа. Залуу хар хүү үнэхээр царайлаг харагдаж байсан тул гүнж хүүд анхны харцаар л дорлжээ. Харин муур мөн л тэднээс төрүүлэн гүйж зам таарлцсан тариан талбайд ажиллаж буй бүхий л хүмүүст "Хэрэв хаан энэ зогсоод энэ хэний газар нутаг вэ?" гэж асуувал "Карабасын хүү Маркузийнх" гэж хариулаарай гэж захив. Цаашлан авраг махчны сүрлэг ордонд очоод зориглон хаалгыг нь тогшлоо. Авраг махчин ууртай наргагүй хаалгаа нэв. Гуталт муур "Би таны гайхалтай шидтэй ижилгүй ухаантай шиддэн гэж сонслоо. Тэгээ чухам ямар шиддэг чинь мэдхээр ирлээ" гэж хэлв. Эрдэм чадлаа гайхуулах дуртай авраг багчин тэр дороо хүчрхэг арслан болж үзүүлэх нь тэр. Үнэхээр гайхалтай юм. Гэхдээ сүрлэг арслан болох ч амархан л байх. Харин өчүүхэн жижигхэн хулган болж хувирхал хамгийн их эр чадал шаардах байх та. Харахж багтмаар байх гэлээ. Бартан махчин ганцхан хувраад жижигхэн хулган болчихов. Гуталт муурч ганц ухс хийгээд өнөөх хулганыг залгиж орхилоо. Тэгээд муур шилтгэн дэх бүх үйлчлэгч ажилчдад шинэ эзэн нь Карабасын Маркуз болсон тухай хэлээд хаантай цуг ирж явааг дуулгав. Төд удалгүй сүүх ирж гуталт муур хааныг тосон угтаж Карабасын Маркузийн шилтгэнд тавтай морил хэмээн мэхийн ёсолж угтлаа. Архт муур эзэндээ хаанаас охиныг нь гуйхыг хэлж өгөв. Энэ бүгд мэрэгэн муурын хийсэн бүх зүйл байлаа. Хаанч дуртай хүлээн зөвшөөрч баян язгууртан ноён Карабасын Маркузд охиноо эхнэр болгон өгөхөөр болов. Ухаант муур хааны шүүгч болж элбэг хангалуун тансах хувцас өмсөж тайван амгалан амьдрах болжээ. Мэдээж хамгийн сайхан гэсэн гутлыг өмсдөг болсон гэлээ. Тээрэмчний хүүч хааны гүнжтэйг ирлэж аз жаргалтай амьдарсан байлаа.